хайц дизайн болон засал гүйцэтгэлийг сая санаа хариуцлагатай хувьцаат компани. Өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэх бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор одоо нэг улс төрийн манлайлагч гэдэг улс төр их тийм дондж байгаа юм. Би ард түмнээсээ одоо уучлал гуйж байна. 200 грамм алтантай. Сонгоё багвандгаа их хоёрын газар уулзахгүй юм шиг. И жишээлүүд сайн муу хэлэгдлээч гэсэн Монголдо хинэж таних санжийн баяр байгаагүй. яриг байгаа. Тэгэхээр бид нэр энэ таягаад наваг ийм асуудал тавьж байгаа. Би сүүлчийн 3 засгийг хамгаалаад дийлээгүй байна шүү дээ. Өөр зорилготой, улс төрийн зорилготой. Тэмүүжин гэдэг нэртэй Чингис Баатар галчлал хийждэг ажил биш л дээ. Энэ чинь өөрөө ийм гайчин байхад бид нэг дэврээгэл 20 жил явуулчлаа. Бид нар сони юм одоо их хурлын гишүүний бүр ирэх гэж байна. Орой мэнд үзэгчтэй өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор Ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Энхболд өргөдөө ирээд байна. Танд орой мэнд хүргье. Орой мэнд үзэгчдэд орой мэнд. За та бүхэн ярилцлага өнөөдөр сонирхолтой өдөр болж байна. Нэг нь бол одоо манай хойд хөрш Оросын албат улсын ерөнхийлөгч Путин дахин сонгогдчихэ. Маш өндөр хувиар 75%-аар 76% сонгогдсон байна. Тэгээд ерөнхийлөгч саяхан мэдчилгээ илгээсэн байна л да. Цагийн өмнө. Тий. Тэгэхээр ер нь ерөнхийлөгчийн Оросын албат улсын ерөнхийлөгчийн сонгуул ямар хөө болж өнгөрөв? Та дүгнэж хэлэх үү? Дэлхийд даяараа сонгуул нь хэвээ явсан. Манай улсын хурлын гишүүн Болд өшөө хэд хэдэн гишүүн явж илээ. Би бус гишүүдийнх нь юу нэрийг мэдсэнгөө ажиглагчаар. Тэгээд тэдний Facebook, Twitter дээр бичиж байгааг харах юм бол ямар нэгэн асуудалгүй сонгуул нь хэвээ явж өнгөрлөө. Ганцаараа 76%. За үлдсэн бүх 10 орчим хүмүүс нь үлдсэн хувийг хувааж авчихна гэдэг ийм сонгуулийн дүн гарч байна. Тэгээ ерөнхийлөгч 1 цагийн өмнө, цаг 30 минутын өмнө баяр хүргэж мэдлэгээ явуулсан. Мэдлэгийн дотроо бол хоёр улсынхаа уламжлалт найрцаг харилцаа дайны хүнд бицүү үе халахын гол дэлхийн 2 дугаар дайн 45 оны чөлөөлөх дайныг дурдсан. За юугаа таранзит тээврийн гэрээгээ бас дурдсан. Тэгээд Путин ерөнхийлөгчийн шинээр эхлэх 6 жилийн хугацаанд Орос Монголын ялангуяа эдийн засаг худалдааны тал дээр мэдэгдэхүй загц гарна гэдэгт найдаж байгааг хэлсэн. Тэгээ энэ жил албан ёсны айлчил төлөвлөсөн байгаа. Тэр үеэр очиж одоо тодорхой юмнуудаа ярина гэдэг ийм үгтэй мэдлэгийн текстийг харъя гэвэл манай ерөнхийлөгчийн тамгын газрын веб хуудас дээр байж байгаа. Ерөнхийлөгчийн илгээсэн мэдчилгээний дотор анхаарал татсан нэг өгүүлбэр нь болохоор одоо тэр Орос Монгол хоёрын нөгөө төмөр замын тарифын хэлэлцээрийг нааштайгаар шийдвэрлсэн байна гэж ойлголоо. Яг нь 2010 оноос хойш гацсан байсан тарифын хэлэлцээр 9 сарын Владивостогийн ажлын айлчлаар бол шийдэгдэж аль талдаа хүлээн зөвшөөрөгдөж засгийн хурлуудаараа ороод одоо 5 дугаар сард ерөнхий сайд Санкт-Петербургийн эдийн засгийн форумд очихдоо зурхаар ингээ бүх зүйл нь тохироод дуусаад ингээ хаагдсан байна. Тэгэхээр одоо нөгөө хятад руу бол хамаагүй хямдхан үнэтэй гаргах байсан нүүрсээ одоо хаа байсан Владивостокоор өндөр үн өртөгтүүлж гарах нэ гэдэг маргаан ингээд эцэслэгдлээ гэсэн үг. Яг хоёр улсын нутгаар явах зай өөрөө 3 дахин ялгаатай. Хятадын нутгаар бид 1000 км яваад манай ачаа далайн бомб төрдөг бол Орос улсын нутгаар 3000 авч хүрч байгаа. Гэхдээ саяын таранзит гэрээ хүчин төгөлдөр болсноор 1000 км явахад төлдөг мөнгөөр 3000 км явах гэдэг. Тэгэхээр энээс алдагдал бол үүсэж байгаа. Тэрийг Оросын төмөр замын компани үүрч байгаа. Үндсэндээ Орос улс бидэнд дахиад тусалж ийн гэсэн үг. Явж байгаа тоон нүүрс болгон дээр татаас өгсөнтэй адилхан ийм хэлцээр бол
зурагдсан гэсэн үг. Бас бүгд найрамдах хятад ард улсын дарга Си Жинпинд бас баярын мэдчилгээ явуулсан байна. Бас өнөөдөр байсан уу? Өнөөдөр бүх хотын ардын төлөөлөгчдийн их хурлаас 3000 гаруй төлөөлөгчөө сонгогддог манай хуучны ардын хурал шиг системтэй хэвээр байгаа. Тэгээ тэндээс хятад улсын дарга гэдэг албан тушаалда дахин 5 жилээр сонгогдож байгаа. Гэхдээ нөгөө 2 удаа 5 жилээр сонгогддог лимитээ бол үндсэн хуулиас авч хайсан. Тэгэхээр дараачийн 4 жил, 5 жил, 6 жилд Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батулга, Оросын албаны улсын ерөнхийлөгч Путин, хятад улсын дарга Си Жинпин гэдэг энэ 3 хүн энэ 3 улсын харилцааг тодорхойлох нь одоо ингээд тодорхойлж байгаа. Си Жинпин даргад явуулсан баярын мэдчилгээ мэдээж одоо баяр хүргээд 2014 онд намайг улсын их хурлын дарга байхад манай танхимд хэлсэн үгнээс иш татаж сануулсан байсан. Одоо ээлдгээр сануулсан л да. Одоо хөгжлийн гал тэргэндээ суугачгаа өрөөдөөсөн яг суух гэсэн чинь хил дээр нүүрс оруулдгүй, тарифын бус хязгаарлалтууд хийж гэн. Манай түүхийд дэлхийн зах зээлийн үнээр зарахгүй байна. Манай Монгол руу ордог бүх бараа 5% татвартай. Гэтэл танаа зарим бараанууд одоо 30% татвартай байна. Тэгээ ийм хөндөрлүүд байна. Энийг та одоо өөрийнхөө сонгогдсон хугацаанд бас шийдэж өгнө гэж найдаж байна гэдэг ийм утгатай одоо ердийн стандарт мэдчилгээнээс арай өөр байсан тийм. Нэлээд их агуулгатай мэдчилгээ явуулсан байна. Нэлээд хатуу үг тээсэн болов уу гэж би ойлголоо. Хатуу гэх бодит байдлаар бичсэн. Одоо юуг нь гоёх вэ дээ. Хүндрэл байгаа нь үнэн юм чи. За ерөнхийлөгч өнөөдөр яг одоо Архангай аймагт ажиллаж байгаа. Ерөнхийлөгч ингээд одоо аймагуудаар хөдөө орон нутгуудаар их явж байна. Тэгсэн хэрнээ гадаад оронд айлчлахгүй юм аа гэдэг нэг ийм шүүмжлэл яваад одоо аль нь зөв аль нь бурууг бол таал хэлж хүндээ. Би сая Вашингтонд нэг 7 хоног авсан л да. Тэгээ ирээд өдрийн санд ярьслаа өгсөн. Тэгээ өдрийн саны миний амьдаа бас асуугаад байсан та. Ингээл гадаад улсуудтай юм хийдэг үгүй. Энд чинь нөгөө төлөвлөсөн хугацаанд явдаг болохоос өглөө босонгуудаа за Москва орчоод ирээ эсвэл Бээжин орчоод ирээ гэж болохгүй шүү дээ. Айлчил болгонд агуулга байх хэвээр. Тэгээд мэдээж энэ онд 2 өчтө хамгийн түрүүнд айлчлах нь тодорхой. 5 дугаар сард хойд төрштэй айлцгаар төлөвлөж जैन 6 дугаар сард урд төрштэй. За тэрний дараа 3 дахь төршийн аль нэгэн улс руу тодорхой агуулга гарах юм бол явна. Одоо ажил гарах юм бол. Тэгээс зөв зүгээр хийж байгаа л тийшээ нэг очиж үзээгээ явцдаг. Тийм юм бол мөнгөний гарц штэ. Тэр батлага ерөнхийлж өөрөө прагматик хүн учраас агуулгад шаардаад байгаа. За айлчил байж болно. Юу шийдэх юм? Манай ямар бараг авах гээд байгаа надад улс чинь. Тэрвээ одоо хоёр улсын хоорондох худалдаа арилжаа 16 сая доллар байх юм бол одоо айлчлалын зардлаараа шатчих юм биш үү гэж. Мэдээж бүх юм мөнгөөр хэмжиж болохгүй. Гэхдээ бол төлөвлөсөн юм, төлөвлөгөөнийхөө дагуу явна. Жил болгон дараа жилийнхэн айлчлалын төлөвлөгөө батлуулдаг шүү дээ. Тэгэхээр сая миний ярьсан бол 18 оны төлөвлөгөөнд батлагдсан байна. Арил цөөхөн яваад байгаа юм. Эсвэл бид нар өмнө нь их олон явдаг ерөнхийлөгчтэй байсан болоод тэгж бодоод байна уу? Олон явснаар манай эдийн засаг сайжирчдаг бол бас олон яваад байж болно л да. Тэгээ харамсалтай нь урд 8 жилд маш олон явсан. Тэгээ үр дүн бол мэдээж одоо 0 гэж хэлэхгүй. Гэхдээ зарцуулсан мөнгө хөрсөн үр дүнгээ тооцох юм бол чамлалтай л байна. За энэ хөдөө орон нутгаар нэлээд явж байна. За ерөнхийлөгчийн явсан газруудын одоо мэдээллийг хараад ахаар телевизийн мэдээлэл лайв бичлэгүүдийг хараад ахаар энэ иргэд их бухимдалтай бүр маш хэцүү байх шиг санагдаад байна юм. Тий одоо UV Palace болсон уулзалтан дээр нэг ингээд ахтай яадаг юм бэ, тэгээд ахтай яадаг юм бэ, нэг эмэгтэй дараа нь ярьслага өгсөн байсан. Нэлээ их хоолоогоо шахаж ярьсан. За ерөнхийдөө уулзалтын уур амьсгалыг хатуухан дүгнэе гэвэл тийм болохоор байгаа.
эдийн засаг өсөхгүй байна. Түүхийн эдийн өсөд байгаа учраас иргэдийн орлого нэмэгдэхгүй байна. Тэтгэврийн нэмэлт гэж 27 мянган төгрөг нэмлээ. Одоо ерөнхийлөгч аргаа бараад тэтгэврийн шинжилгээг хэрхэн хийх вэ гэдэг ажлын хэсэг байгуулж шин. Минимум тэтгэвэр гэдэг нэр томьёо манай хуулинд байна. Одоо 500 мянга хүрэхгүй тэтгэвэр авдаг маш олон хүн биш. Тэгэхээр хамгийн бага тэтгэврийг 500 мянга болгоод болох хүртэл өсгөхөд энэ тэтгэврийнхаа системийг яаж өөрчлөх вэ гэдэг асуудлыг судалж байна. Засгийн газрын холбогдох агентлагууд гарч ирээд тэгэх юм бол засгийн газар чиглэл өгөх зарлиг гаргах гэдэг. Их усүр хаанаас олох вэ гэдэг асуудал байна. Манай байгалийн баялаг байна. Нөгөө нэг Эрдэнэ намын дарга Эрдэнэ арчс намын дарга Эрдэнэ өөр төлөвлөх талаар анхаарч ажилласан гэж захиад даалгавар өгсөн шүү дээ. Тэгсэн. Тэрний хүрээнд бид энэ манай ер нь гардаг байгалийн баялаг ямар хэмжээтэй байдгийг энээс одоо хэдэн жил ногдлоо шиг авал өөр төлөвчингээ судалж байгаа л да. Энэний хүрээнд бид тэтгэврийг бас нэмж болох юм байна. Өнөөдөр байгалийн баялаг үндсэн хуулийн 6-гийн 1 зааснаар бол ард түмний өмч. Тэгсэн мөртлөө дорж гэдэг хүнд би одоо төрийн хүн байх юм бол чиний өмчөө гэдэг ингээд цаас өгчөөд байгаа байхгүй юу? Чи энэгээр юу дуртайгаа хий, татвараа төлөөрөө гэж. Тэгэхээр эн чинь нөгөө ард түмний өмч биш болчиход байгаа. Тэгэхээр энэ үндсэн хууль зөрчсөн хуулиудыг хүчингү болгож ашигт малдмын болон бусад хуулиа үндсэн хуулиндаа нийцүүлье. Нөгөө цаас авсан хүн чинь нөгөө 30 гэрүүл гээд баян болчиход байна шүү дээ. Тэр хүн юу ч төлөөгүй. Надтай яг адилхан, чамтай адилхан. Тэр баялаг өгсөн мөртлөө баялаг устгахч байгаа. Ингээ байгалийн баялаг газар доороо байгалийн баялаг байгаа л шүү дээ. Баялаг бүтээн гэдэг чинь нэг ийм хэлбэр дүрстэй юм хийгээ, дотор нь ус хийгээд би чамд зарахыг хэлээд шүү дээ. Гэтэл тэд нар газар дор байгаа нүүрсийг устгаж шүү дээ. Ухаж авчил зарчиж байна. Газар дор байгаа зэсийг гаргаж ирээд нэг шороотой хойлоод концентрац гэж нэрлээ зарчиж байна. Тэр энэ бол баялаг бүтээж байна уу? Зүгээр байгалийн баялагийг устгаж шүү дээ. Тэр ирэхээ ягаад ч авцсан. Энэ имийг болиулчихъя. Энийг болиулчих юм бол тэтгэвэр 500 мянга болох ч мөнгө гарах юм байна. Шудраг ёс тогтох юм байна. Нэг хэсэг бизнесмэнүүд нь төртөө хувилцснараа бусдаасаа давуу байдал болоод шүү. Бизнесийн орчин сайжирна. Хэн ухаантай, хэн чадaltaй, хэн одоо ийм гоё юм хийдэг тэр л амжилт болно шүү. Тэгээс зүгээр нэг ашигт малтмын газрын дараагаас цаас авцсан нөхрөл нөгөө цаасаа зараал баяжид идэг. Баялаг бүтээдгүй. Тэгээ баялаг бүтээгч энтергээд хөдөлгөөн гарлаа шүү. Нөгөө жинхэнэ гараараа үйлдвэрлэл явуулаад ямар нэг юм хийгээд байгаа улсуудыг л нүүр сухаа зардаг хүмүүсээс ялгахын тулд баялаг бүтээгч өөрөөр нэрлээд ах шиг байлээ л дээ. Одоо энэ нефт импортлогч гэж одоо бизнес гэж хэлэхэд хитэн хэцүү нөхдөд байна. Төр дэсэн никийг одоо хувьчилж авчаад тэгээд өөрсдөө мөнгөө ашгаа олж чадахгүй тэрнийхээ татаасыг төрөөс авдаг. Сүүлд нь төрөө шантаажладаг. Ард түмэндээ бойкот хийдэг нэг юм хэсэг нөхдөд байх юм. Тэдрийг одоо бизнесмен гэж үзэхэд болж гин үү болохгүй нь. Яг манай ихэнх бизнес нэг газараас авч нөгөө рүү зардаг л болцсон. За 90 оноос өмнө бид нар бас нэг юм бүтээдэгчгүй л байлаа шүү дээ. Үйлдвэр гэхэр юм цөөхөн л байлаа. 90 оноос хойш гисэн томоохон үйлдвэрүүд баригдсангүй л дээ. Ерөнхийлөгчийн одоо хөдөө яриад байгаа юмны гол одоо үндсэн суурь бол би түрүү эрэхтэй нэг өгсөн слайд байгаа. За слайдаа өгчөөрэй. Тэр слайднаас л үүдэлтэй юм л да. Манай улс бол одоо энэ дэлгэцэн дээр байгаа нэг 10 хүрэхгүй нэр төрлийн бүтээгдэхүүнийг экспортлж байгаа. Зис, төмрийн хөдөр, алт, одоо нефт, өөрөө ч нөгөө нефт гараад ирж байна. Ингээ бүгд байж байгаа. Энэ тоон харагдж байгаа үү те? Харагдж байгаа. Энэ л жоохон хоцрогдсон бүдүүн том юм байна те. Тэгэхээр өнөөдөр бид нар нэг түүхийгээр нь 5 тэрбум долларын экспорт хийж байгаа. Энийг үйлдвэр болгох юм бол 6 дахин нэмэгдэх буюу 30 тэрбум доллар одоо хэдэн зуун мянган ажлын байр гарах гэдэг. Арь ширээ улсруулъя, зэсээ хайлуулъя. Алтаараа одоо ямар нэг юм хий. Алт зэс төмрийн өдрөө төмөр болгоё.
коксч нүүрсээ түүхийгээр нь биш ядаж угаагаад коксигээ зарчий. Энэ болгон бол өртөг нэмхийн хэрэг тэр чинь боловсруулах гэж нэг 10 хүрэхгүй үйлдвэрлэл тухай яриад шүү. Энэ үйлдвэрүүд чинь монголчууд ажиллана, цалинтай болно. Дээр нь экспорт нь одоо энэ бүх үйлдвэрүүдийг барихад ердөө 4 жил хэрэгтэй. 4 жилийн дотор 6 дахин нэмэгдэг экспорттой улс бас энэ дэлхийд байхгүй шүү. Тэр ийм их боломж байна л гэж байгаа. Ерөөсөө заалны гол асууж байгаа юм бид яаж ажлын байртай болох вэ? Манай эдийн засаг 6 дахин нэмэгдэж ижил бүх хүн төртөлтэй ажлын байр үүснэ. А өнөөдрийнх шиг ингээ юу ч хийхгүй түүхээр нь гаргаад байвал ажлын байр гарахгүй шүү. Гэхдээ эн чи хэдэн жил гацлаа ингэж яриад. Ерөнхийлөгч сайд байхасаа л ярьж эхэлсэн шүү дээ. Сайд байхаас нь ч өмнө одоо 1921-ээс 90 он хүртэл яг л энэ проблемтайгаа байсан. Одоо ч бид энэ проблемтайгаа. Тэгэхээр бид одоо миний өдрийн сонд өгсөн ярилцлага дээр прагматик гадаад бодлого. Манай ямиг авдаг л бол одоо сайн найз шүү дээ миний. Тэгтээ боловсруулсныг. Түүхийгээр нь бол хин ч хамаагүй авна шүү дээ. Тэгэхээр одоо бидний хийсэн ямиг нэг ноолурын цамц байна. Түүхийн ноолурын биш ноолурын цамц авах юм бол тэр цамцыг хийдэг хүний ажлын байр Монголд үлдэн шүү. Одоо хамгийн энгийн ажлын байртай болох боломжууд энэ. Дээр нь нийтийг хамарсан ажлууд байгаа. Одоо ингээл манай нэг номын дутуу үзсэн нөхдүүд байгаа. Гадаадд. Зах зээл гэж юм байдаг. Одоо нөгөө нефтэн дээр чинь би дахиад холбож ярьж болж байна л да. Оо өстой нефтийн зах зээл гэж байдаг. Манай тэр зах зээл нь байхгүй шүү дээ. Нэг улсын нэг компаниас 100 аваад нөгөөтгийг 5 янзын колонкоор тарааж штэ. Би одоо түүцгэж жоохон доошлуулж хэлээд байгаа. Тэгэхээр яаж өрсөлдөх вэ энэ 5? Өрсөлдөн байхгүй штэ. Зах зээл гэдэг бол 5 өөр үйлдвэрлэгч орж ирээд 5 адилхан 5 бүтээгдэхүүн хийгээд хоорондоо үнэ өрсөлдөж хэрэглэгч дундаас нь хожихыг хэлээд байгаа штэ. Тэр нэг улсын нэг компаниас авч түгээдэг 5 компанид бол ямар ч өрсөлдөөн байхгүй. Тэр зах зээл угаасаа байхгүй. Нөгөө маркет гэдэг үг чинь угаасаа байхгүй учраас нефтийн зах зээл Монголд байхгүй. 2-3 үйлдвэрлэгч гарч ирээд оронтын нефт, одоо ховдын нефт юу гэдгийг өмнө говийн нефт гарч ирээд хоорондоо өрсөлдөөд хин чанартайг нь одоо хин гайгүй үнээр зараад ингүүл зах зээлийн тухай ярьж болно. Ганцхан сая тонн боловсруулсан бүтээгдэхүүн дээр нь 5 ширхэг өөр нэртэй түүцээр зардаг бараанд бол зах зээл угаасаа л байхгүй. Тэгэхээр иймэрхүү нэг ойлголтуудаа бодож үзээ. Тэгээд нэг хаана зах зээл вэ, хаана байхгүй вэ? Мэдээж зах зээлийн хувьд үйлчилдэг салбарууд бол зөндөө шүү дээ. Нэгэнд зах зээл байхгүй энэ нефт импортлоод байгаа нөхдүүдийг төр зүгээр тэр ажлаа төрдөө авчвал яасан юм? Яг 2001 үлээ 2 онд нийтийг ховчилсан. Би тэрний өмнө төрөмч орнд дарга байжгаад нийтийг ховчлох гээд тэгээ ховчилж болоогүй нэг шалтгаан бол өөрөө чи ярьдаг. Ерөөсөө энэ зах зээлгүй ямиг зарах ямар хэрэг байна гэж. Тийм. Яг одоо тэгээд янз бүрээр оролдож ил байна л да. Бүр балаа юм болж исэн шүү дээ. Би одоо компанийн тоог санахгүй 5 байдаг л хийчих байдаг лээ. Ямар мангар юм байсан гэхээр 2012 оноос өмнө тавуулаа очиж нөгөө Оросын компанид үн өсгдөг байсан шүү дээ. Би чамаас өндөр үнээр авъя гэж өрсөлдөө. Гадаад зах зээл дээр. Тэгэнгүүт нөгөө Оросын компани юу гэхээр чамд 1000-аар өгнө, чамд 1200-аар өгнө, чамд 1300-аар өгнө гэж. Би 1000-аар авъя гэхээр нөгөөх нь үн өсгөж авчихсан шүү дээ. Тэгж байна. Өсгөж авсан юмны үнийг хэн төлөх вэ? Мэдээж хэрэглэгч нар. Монголын хэрэглэгч нар төлж байгаа байхгүй юу? Тэгээ гав уяг бириж гав уяг сайд болоод тавуулаа очиж өрсөлдөг нь болиулцсан. Ганцхан газрын тосны газрын дарга үлзий өрөн гэрээ хийнэ. Та 5 зараа. Та 5-д авчирж өгнөө $1 нэмэхгүйгээр. Одоо ингэж мангартахаа бойл гээд. Тэгээд газрын тосны газар гэрээ хийдэг болсон юм. Тэгээ оруулж ирсэн юмыг хараадаг болсон. Энэний хүчинд $200-300 хэмнэлт гаргасан шүү дээ. Одоо нөгөө арчилсан намыг засаг барьж яхад бензин хямдхан байсан ардын намыг авчгаар өслөө гэдэг нь шүү дээ. Тэр чинь ердөө иймэрхүү зохицуулт хийсэн. Дээр нь Оросуудын үнийг буулгахын тулд тамсгаас гарч байгаа нефтийг Хөх хотод боловсруулад 92 бензинийг буцааж авсан. Дизель, мезлийг авч чадаагүй л дээ.
дахиад буун зардал гарах гэдээс. Тэгэхээр Оросуудад бас хэлж байгаа. Дэлхийн зах зээлийн үнээр бид нар 92-оо боловсруулаад ирсэн чи одоо хэд бидгийн $600 боллоо. Танах 700-аар өгөөд байна. 600-аар өгвөл авъя. Өгөө бол бид нар 192 юунаас авах шүү. Охотоос авах шүү. Ингэж байгаа дахиад бас нэг $200 болгосон. Тэгээ ийм ажлын үр дүнд 2012-оос 16 оны үед чинь 12, 13, 14 онуудад нефт чинь 100 гарсан баррел нефтээсээ 90 лөө ийм л үнэтэй байсан шүү дээ. Сүүлд бол мэдээж буурсан л да. Одоо тэгтээ 62 таа гэж байна. Нефт импортлогчид нэг хэдэн компаниг зүгээр л бодлогоор л тэжиж байгаа юм шиг л харагдаад байдгийн. Тоглоомын дүрмийн зүгээр тавьд өгчвөл болно л доо, энэ их муу систем биш. Тийм үү. За би таны Америк руу яваад ирсэн зорилгоор таны өдрийн сонинд өгсөн ярилцлагыг уншаад тэгээд энэ асуудлаар ярилцъя гэж утсан. Хоёр асуудлаар явсан байна. Нэг нь бол оюумл сүлжмэл бүтээгдэхүүнийг Америкийн нэгдсэн улсад татваргүй гаргаж өгөөч. Дээд доод танхим нь уйл баталж өгөөч гэсэн байна. Хуучин гаргадаг байсан. Хуучин манай улс гаргадаг байсан тийм үү? Дөнгөж арчил шилжингүүт тэдний гадаад яамны сайд ирээд Джеймс Бекер гэж. Джеймс Бекер гадаад яамны сайдаас нь манай улсын бол манай улсад туслаач. Нөгөө хамаг үйлдвэрлэсэн юм маань нөгөө СВ орнууд авдаг байсан авах болсон. Бидний үйлдвэрлэсэн ямар нэг юмыг аваач л гэсэн. За та нар тэгвэл юм оёо зараад тэрий чинь бид нар Америк руу татваргүй нэвтрэх хэрэг өгье л гэсэн. Таны яг тэр энэ асуудлыг яагаад би Джеймс Бекерийн ирж байгаа дүрсийг бэлдсэн. Олж авсан тэр үеийн дүрсийг. За одоо дэлгэцэн төх бах. Яг ингээд Монголд ирээд тэгээд энэ асуудлыг ярьсан байна тийм үү? Энийг амлаад очингуудаа хэрэгжсэн. Тэгээд Тэмүүжин Менж гэж оюутлын үйлдвэр байгуулагдсан. Тэр чинь зөвхөн нэг нь маш олон орж ирсэн. Ягаад гэвэл одоо Хятад байдаг юм, Гонконг байдаг юм уу, Вьетнамд үйлдвэрлэсэн оюумл бүтээгдэхүүн Америк руу татвартай, манайд болохоор татваргүй. Монголд үйлдвэрлэх гэдэг шошиг наачаараа татваргүй болчиход байсан. Тэрийг ашиглах гэж бөөнөр орж ирсэн. Очир утгаа ерөнхийлөгч байсан байна тийм. Байсан тий. За ингээд эхлэлийн энэ айлчлалаар тохиролцоод тэгээд нөгөө оюутлын үйлдвэрийг байгуулж эхэлсэн ба шүү дээ. Тийм, баг эн чинь 10 гаруй жил үргэлжилсэн байдгийг. Тэмүүжин Менж үү? Энэ хөнгөлт. За. Тэгэхээр нөгөө 10 орчим жил энэ оюутлын үйлдвэрүүд тухайн үед 30-аас 35 мянган эмэгтэйчүүдийн ажлын байр гэж тооцож ирсэн. Тэгээд дэлхийн удалдааны байгууллагын дүрм өөрчлөгдөөд Хятад бас гишүүн нь болоод улсуудад үзүүлдэг хөнгөлтөө нийтээр нь хүчингүй болгосон хуулиараа. Тэрнтэй зөв манай хөнгөлт алга болцсон. Одоо бас оюутлчдын тэр үеийн оюутлын цээгүүдийн дүрсийг бас бэлдсэн залгуулад өгчөхдөө. Тэгэд энэ яага болцсон юм манад? Харин нөгөө Америк өөрөө хуулиа өөрчлөөд дэлхийн бүх улстай адилхан харилцана гэдэг дэлхийн удалдааны байгууллагын зарчмыг хуулиндаа суулгаад тэгээд нөгөө улсуудад өгсөн хөнгөлтөд бөөнөр алга болсон юм. Тэрний дараа дахиад улсууд бас зовлонгоо тоочж жагаад хөнгөлтөө олж авсан байна л да. Кампуч, Лаос, Непал, Гаити энэ төр гээд. Тэгэхээр бид тэдэртэй барьцж байгаа. Манад ингээ уул уурхаа хөгжөөд бүгдээрээ сайхан ажлын байртаа болчихгүй байна. Тэнд чинь эрэгтэйчүүд ажилтдаг юм байна. Тэгээ дандаа нөгөө хүнд машин барьдаг юм байна. Эмэгтэйчүүдийнхээ оюутлын байрыг, оюутлын ажлын байрыг нөгөө хуучин өгчээсэн шиг өгөөч. Дээр нь бид нар дэлхийн 1 кг ноолрын 50% нь Монголд үйлдвэрлэгдээд байна. Бид энийгээ бол маш сайхан цамц одоо янз бүрийн бүтээгдэхүүн хийдэг болцсон. Одоо нэг иймэрхүү үйлдвэрүүд орж ирэх нөхцөлийн төр бүрдүүлэх гэдэг л да. Төр өөрөө ямар үйлдвэр байгуулах ш. Тэгээд бид ноолуурын цамцаар Америкийг хангая. Танах хүүтэй улсын аваач гэдэг иймэрхүү яриаг Америкийн парламентын хоёр танхим think танкууд засгийн газар худалдааны яам гээд ярьж агаад одоо лоббигоо хийж яваад ирлээ. За манай ноолуурын компаниуд бас лоббийнхаа ажлыг эхлүүлсэн. Энэ бизнес эхлэх юм бол хамгийн түрүүнд хожих улсууд хэд нэр ш. Тэгээд Америкууд юу гэх юм? Бид бол тусалъя. Хуучин байсан. Тэр хуучин манай татварын хөнгөлтийг шийдэж исэн эмэгтэй 10 жилийн өмнө ажиллаж исэн эмэгтэй одоо хүртэл ажлаа хийгээл байж байна.
Оо за. Би энэ чи хийсэн шүү дээ. За. Тий одоо та дахиад тусал та одоо бид ингээд манай хоёр хөрш манад үйлдвэрлэсэн уул уурхаагаас өөр юмыг авахгүй байна. Та одоо 3 дахь хөрш танах л авч үз. Яа туслах уу гэж манайхаас самц аваад гэ. Ийм л прагматик ажил хийж яваад ирлээ. Тэгээд манай улсад бол зориулж хууль батлахад бол болох юм байна. Өөр улсуудад батлаад байгаа юм. Батлаад байгаа учраас барьцаад яг адилхан замаар нь л яваад байна. Бас Америк Монгол хоёрын дипломат харилцаа үүснэ. 30 жилийн өнгөрсөн жил болсон. Ерөнхийлөгчийн захиа 12 сарын 20-нд явсан. 30 жилийн хүрээнд одоо шинэ жилийн баярын мэнд төргээд тэгээд энэ манай эмэгтэйчүүдийн нэг ноолрон цавцыг аваатгаа чи гэдэг тийм утгатай. Хэрвээ авбал ямар юу харагдах вэ? Сайн үзүүл харагдах. Ямар хэлбэртэй бүтээгдэхүүн гэдгээс хамаарат багада 12, ихтэй 20% татвартай байгаа. Нөгөө үзүүний оролтуу, цамцуу, битүү юу, товчтой юу гэдэг ингээд их нарийн юм байл л дээ. Тэр нэг 12%-аас 20% хэмнэлт гарахаар манай энэ юм чи одоо хуучин 100 зарагддаг байсан бол 200 зарагдах байлгүй дээ. Тэгээ ийм л зорилготой одоо маш тодорхой зорилготой хизээ хөрхүү тэрэндээ энэ жил сонгуультай учраас нэг жоохон саад гарч магадгүй жилээ. Тэдний 450 гишүүнтэй конгресс чинь 2 жилийн хугацаатай шүү дээ. 2 жилийн хугацаа энэ жил дуусч байгаа 11 сар сонгуультай. Тэгээд 11 сарын сонгуулиас өмнө шийдвэрлэх санаатай л үздэг байгаа. За нөгөөх нь бас монголчуудын баг мөрөөдөл болсон ашиг юм байгаа тийм үү? Монголын авилгачид офшорт нуусан хөрөнгийг эргүүлэн Монголдо авчрах тухай. Би тэгээд таныг Америкийн хууль зүйн яам холбооны мөрдөгт очиод Дэлхийн банкны хамтарсан улгаалагдсан мөнгийг буцаа олох тийм хөтөлбөрийнхэнтэй уулзсан гэж уншсан таны ярилцлагаас. Тэр ямар учиртай маш тодорхой. За. Явахаас өмнө энтхийн элчинд нүсэл тавиад ийм уулзалтуудыг зохион байгуулж өгöd. Хамгийн гол нь авилга өөрөө олон улсын болчих. За. Монголд авилгал авчиад нөгөө Монголдо зарцуулах боломжгүй юм байна л да. Одоо Санжийн баярын 7 байшин биш шүү дээ. Санжийн байшин одоо юу гэдэг зайсан 7 хаус авчвал хүн болго очиод харж шүү дээ. Тэгэхээр одоо Америкт авдаг юм байна, Англид авдаг юм байна. Зөвхөн баяр биш одоо манай бүхэл авилгачд. Тэгээд баригдахгүй гэж боддөг юм байна. Гэтэл нөгөө Америкийн үйл хөдлөлгөөрөнгийн бүртгэлч ил учраас Америкт амьдарч байгаа монголчууд нөгөө долуулангийн бүгдийг гаргаад ирлээ л дээ. Тэгсэн. Тэгээд түүнээс хойш энэ манай хуулийн байгууллага ажиллаа хийдэг. Тэгээд чи санаж байгаа бол ерөнхийлөгч боломгцоо 7 хоногийн дараа ч илүү авилгын дарга, цагдаагийн дарга, ерөнхий прокурорд удаж уулзаад нөгөө үед нь эрх зүйн харилцан тусах гэрээ баярын 7 байшин бид мэдсэн гэж байгаа. Тий. За очоо ягаа хураагаад авчихгүй нэ. Эрх зүйн харилцан тусах гэрээ байхгүй учраас ямар мөнгөөр авсныг бид нар мэдэхгүй байна гэж байгаа юм. Тэгэхээр тийм байдгийг бодоод би явж ийлээ ш. Тэгээ энэ уулзалтаар очиж хэрэгээр хууль зүйн яам холбооны мөрдөгт авчаа. Одоо хууль зүйн яам гэдэг нь манайхаар бол прокурорын газар нь. Прокурор сайд хоёр нь нэг хүн байдаг шүү дээ. Манайд бол 2 гэдэг. Хууль зүйн сайд прокурор 2. Тэнд нэг хүн. Ерөнхий прокурор бөгөөд хууль зүйн сайд нь баггүй. Жепшэшн гэдэг хүн ч өөрөө. Тэгээд дэлхийн холбооны мөрдөгт авчаа гэдэг нь авилгатай тэмцэх газартай адилхан мөрдөн байцаалт явуулдаг газар. За дэлхийн банкнд тулгаалгдсан хөрөнгийг буцааж өгөх санаачлага буюу хөтөлбөр гэдэг байна. Тэрнтэй уулзлаа. Дээр нь сангийн яамтай нас уулзлаа. Сангийн яам чинь нөгөө 9 сарын 11-ээс хойш энэ дэлхийн бүх долларын гүйлгээг хянаад хаана террористуудын мөнгөийг олдог боломжтой болсон юм байна л да. Тэгэхээр одоо баяр 7 байшаа авлаа гэхэд тэр бол бүртгэгдсэн л байна. Хаанаас энэ мөнгөөр яаж аав нөгөө хөргөнийхөө мөнгөөр авсан уу, давааны мөнгөөр авсан уу бүгд он сар өдөртөө ингээ гараад ирдэг юм байна. Тэгэхээр тэд бол маш одоо тодорхой юм хэлж байна. Тийм ээ. Авилга бол интернэшнл болсон. Нэг улсад үлдэгдэгэ байсан. Монголд авсан авилгаа ингэж өөр газар зарцуулдаг болсон. Тэрийг барьж авах боломжтой болсон. Та нар хүсэлтээ гаргаа. Гэхдээ тэгсэн чинь нөгөө эрх зүйн харилцан тус гэрээ мэрээгээд ингээ хүндэлтэй байсан. Тийм юм одоо хүртэл яриад байгаа. Тийм юм хэрэггүй. Яагаад гэвэл танаа улс 2011 онд билүү 10 онд нэгдсэн үндэсний байгууллагын авилгын эсрэг конвенцэд нэгдсэн. UNCAC гэж нэрлэдэг. UN Convention Against Corruption гэдэг.
тэрэн дээр чинь эрх зүйн харилцан цус гэрээний дотор байдаг бүх заалт чинь байж байгаа. Ялангуяа энэ гэмтэргүүдэд гэж байгаа. Яг хоо бус гэмтэргүүдэд бол тэр ажиллахгүй шүү дээ. Авилга, албан тушаал, мөнгө угаах. За улс орноосоо мөнгө хулгай хийгээд одоо яг энэ баярын тохиолдол шиг клептокраси гэдэг ийм үг байна л да. Ерөнхий сайд байж байгаа. Найзынхын компани баахан байшин бэлгэлцдэг. Энэ бол сонгодог клептокраси. Албан тушаалаа ашиглан хөлж. Манайд бол одоо албан тушаалын гэмтэрэг гэж нэрлэгдэг. Энэ дөрвөн төрлийн гэмтэрэг дээр ямар ч улсад эрх зүйн харилцан тусны гэрээ байх шаардлага болсон гэж байгаа. Тэгээ манайхан мэдэхгүй байна гэсэн чи юу гэж дээ. Одоо ингээд нөгөө авилгалтлаараа алдаршаад байгаа өрмийн улс шүү дээ. Авилгалтай тэмцэлгээр. За тий, өрмийн бол маш сайн тэмцэж. Хэдэн зуугаар нь шорон тэгээл нуух цөхрөнг нь олж ирээд шүү дээ. Өрмийн Монгол хоёр авь адилхан сургалт авсан бол яах вэ? Сургалт харин би таны ярилцлагаас тийм сонирм болж уншсан. Би зөвхөн Монголд явуулаагүй наад сургалт. Монгол зааж өгсөн юм биш үү? Зөвхөн Монголд биш. Шилжилж хийж байгаа бүх зүүн Европын орнууд одоо хөссөн газрууд нь сургалт хийгээд тэгээ та нар ЮНКАК-ийн 45-1-ийн дагуу текстээ ингэж бичнэ. Эхний өгүүлбэр 2 дахь өгүүлбэр. Энэ зүгээр л Санжийн баярын 7 байшин гээд байшингийнх нь хаяг бүглөөд манай холбооны мөрдөх төвчөр рүү явуулчих. Манайх тэгээд одоо хүртэл тийм бичиг явуулаагүй юм уу? Одоо хүртэл нэг ч хүсэл таашаа ч явуулаагүй. Тэгэд манай хин тэр сургалтанд суусан юм? Манай авилгатай тэмцэх газар суусан байна. Ерөнхий прокурорын газрынхан суусан байна. Тэгээд нэг биш удаа суусан байна. Одоо энэ ажиллаж байгаа авилгатай. Одоо энэ ажиллаж байгаа улсууд бүгдээрээ. Инх жаргал даргын команд, инх хамгаалсан прокурор 14 оноос эхэлсэн, 15 онд үргэлж ирсэн, 16 онд бас хийгдсэн байна. Тэгэхээр одоо гамболд байсан, инх жаргал байсан, инх хамгаалсан байсан. Энэ улсууд бүгд энэ одоо мэдхийн тулд мэдчихсэн. Гэхдээ ерөнхийлөгч битэрийн толгойг тэгж эргүүлсэн. Тухайн үед л яг тэгж хэлсэн шүү дээ. Хэл мэдээллийн. Тухайн үед би яг уулзалтанд байсан үед хэлж шүү дээ. Өө тийм үгээд би чи энийг мэдэхгүй шүү дээ. Тэгээд бүр хэрэгээр очиж шалгаж байгаа нь тэр. Тэгэхээр чи баярын тухай явуулаагүй, баяр цогтын тухай ч явуулаагүй байна. Тэгтээ ийм байна. Манай улсад худалдаж авсан компани, манай улсад төвчж авсан хувьцаа энэ бүх юмыг бол бид нэн даруй гаргаж өгнө гэж байна. За офшор яах вэ гэдэг. Одоо би ингээл нөгөө өмнө чи аврагч юм шиг ярина шүү дээ. Хөлзөө яамны газрын дарга, гадаад харилцааны газрын дарга, орлогч сайд хүн байлээ л дээ. За офшор яах вэ гэсэн. Офшорд байгаа мөнгө авъя. За офшорыг бол бид мэдэхгүй гэж байна. За. Тэгтээ яг л тэр манай улсын хувь дээр явдаг. Энэ дэлхийн хаасаагүй. Гэхдээ офшор руу орох гарахтаа бидэрт баригддаг юм аа л гэж байна. Нөгөө мөнгө чинь офшортой байгаад ээж чаддгүй юм байна л да. Тэсгээ болоод Америкт байшаа аваад, бирж руугаар шовцоо аваад, офшор руу орохдоо бас нэг хууль ёсны бизнесийн дагуу одоо юу гэдэг юм, хятад руу гарсан нүүрсний мөнгө чинь Хятадын банкнаас офшор руу орох нь биш үү? Ерөөсөө энэ офшор гэдэг юм чинь сонгуулийн үеэр яаж эхэлсэн гэхээр ерөнхийлөгчдөө Атоозынхан гэрээ байгуулад 17 тэрбум доллар гэж явсан шүү дээ. Тэгсэн. Ерөнхийлөгч тэр үед бол 17 тэрбум байна уу, 1 тэрбум байна уу мэдэхгүй шүү дээ. За ямар ч байсан би сонгогдоод ажиллаад энэ учрыг олно гэж гар үсэг зурсан. Одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын албаар ерөнхийлөгчнийг ажил хийх гэж байгаа. Ерөөсөө энэ сүүлийн 90 оноос хойш Монголын ямар баялаг гарчаад ямар мөнгө ороод ирсэн энийг нэг олоодох жил бүрээр нь бүтээгдэхүүн болгоно. За. Тэгэхээр нөгөө офшорт байгаа мөнгөний хэмжээ чинь тунаад гарна шүү дээ. Тухайн өдрийн зах зээлийн ханшаар нь бодоод одоо би нэг 5 тэрбум доллар экспорт гэдэг шүү дээ. Хэлийн мэдээтэй тулгаад, гайлын мэдээгээ тулгаад, Хятадын мэдээтэй тулгаад, Оросын мэдээтэй тулгаад ингээд зөрөөг нь гаргаад ирнэ. Тэгэхээр тэр мөнгө чинь офшорт амьдарч байна. Гэхдээ офшор руу орохын тулд хууль ёсны банкаас дамжина. Дараа нь офшороосоо гарахын тулд дахиад хууль ёсны банкаар дамжина шүү дээ. Тэр нь бүртгэгддэг байх нь. Тэр нь бүртгэгддэг юм байна. Тэгэхээр энэ дэлхий дээр энэ авилга аваад, нуугдаад, Америкт байшаа аваад сайхан амьдрна гэдэг ойлголт бол алга болцсон юм байна. Одоо энэ зураг төрчихж байгаа манай гинэн авилгачид одоо гинэн улсууд байхгүй юу? 7-гийн 7 байшаа авч идэг одоо ямар л ухаантай хүн тийм юм хэлээ. Баярч гинэн л юу вэ л дээ. Тийм тэгээ давааны бэлгэлсэн гэж хэлээ л. Давааны мас нь дахиад хаанаас мөнгө авсан гэдэг бүгдийг нь олчиж байгаа шүү дээ.
Тэгэхээр бол явах газаргүй болжээ. Манай одоо авилгач. Манай улсын хүндэт авилгачтай явах газаргүй болсон. Манай хуулийн байгууллагууд энэ тал дээр ажиллахгүй байгаа. Ерөнхийлөгч бол маш шөмжлөлтэй байгаа. Тэгээд эдрийг яагаад сольж болов? Ажлаа хий чадахгүй бол ажлаа өгөө гэж. За авилгатай тэмцэх газрыг хэн томилдог? Ерөнхийлөгч томилдог гэж. Ерөнхийлөгч томилдог гэж чи бодож байна. Тэгж байна. Улсын их хурл томилдог. За ерөнхийлөгч санал болгодог баг. Ерөнхийлөгч нэрийн санал болгоно, улсын их хурл томилж болно, томилохгүй байж болно. Тэгээ одоо ерөнхийлөгч санал болгоё. За. Тэгэхээр нөгөө хүн чи ажлаа хийгээд шүү дээ. Их жаргалыг чи энэ Мие гомбын их хурл томилчлаа шүү дээ. Тэгэхээр ажлаа хийж байгаа хүн дээр дараагийн бичиг явж болохгүй шүү дээ. Ажлаа хийхгүй шүү дээ наад хүн чинь. Одоо олон том хийхгүй байх гэж харж байна. Өөрөө бол хийж гин гэж бодож шүү дээ. Тэгэхээр ерөнхийлөгч бол хуулийнханд бол маш тодорхой мессеж өгсөн. За ерөнхий прокурорыг ерөнхийлөгч томилдгоо. Хоёр орлогчийн хамт. Ахаад их хурл дундуур нь орж байгаа. Гэхдээ би бол энэ зовлон тоочих гэж ирээгүй. Ерөнхийлөгч маш ойлгомжтой үүрэг өгсөн байгаа. Та нарын ажилд Монголын олон том үнэлгээ өгч байна. Би өдөр болгон нэг аймагтай нэг дүүрэгтэй уулзж байна. Энэ авилгатай тэмцэх газар ажиллаа хийхгүй байна. Манай аймагт ингэж авилга гарсан. Тэр офшорчид дэлхийн нийтийн хэвлэл мэдээллийн олж илрүүлээд байдаг. Мөнгөний яга оруулж ирэхгүй байгаа. Одоо яг л нөгөө сонгодог баярын 7 башингийн мөнгө яасан бэ гэдэг асуултанд хариулж чадахгүй ш. Тэгээ энийг хийхгүй бол одоо зайлаараа хэлсэн байгаа. Одоо энэ чуулган эхлэхээр одоо хуулийн байгууллагынтай дахиж уулзна. За үр дүн ямар байна? Та нарт одоо би 8 сараас хойш ямар үүрэг өгсөн? Юу хийж та нар юм? Хэдэн байшингийн мөнгө олж ирсэн гэхэд. Ийм л юм дахиад ярина ш. Баяр өнөөдөр ярьцлага өгсөн байлээ. Улсын их хурлын 65 биш 39 гишүүн хэрэгтэй ерөнхийлөгчтэй санал нийлэх. Transparency International гэдэг байгууллага байгаа. Жил болгон улс орнуудын авилгын индексийг гаргадаг. Манай улс 15 онтой харьцуулахад 31 байраар ухарчаад байна. За энийг одоо гадаадын байгууллага манад ямар байх вэ гэж бодъё. Гэтэл уулзалт болгон дээр иргэдийн амнаас гарч байгаа. Одоо хамгийн их давтамж байгаа асуудал бол офшорын мөнгийг олж ирээ. Энэ авилгачтайхаа хөрөнгийг хураа. Эннээс болоод одоо бид ядуу амьдраад байна. Одоо хуулийн байгууллага энэ талаар ажиллана. Ажиллахгүй бол чаддаг хүний тавина. Ажиллахгүй л байна л да. Шүүгч нар байна. Хуулийн байгууллагч нөгөө системээр нь шүү дээ. Тий. Нямбатар 7 хоногийн өмнө. Тэгсэн. 2 хоногийн өмнө. 7 хоногийн өмнө цензургүй ярианд орсон. 7 хоногийн өмнө яг 7 хоногийн өмнө нэгт өдөр орлоо. Тэгсэн. 2 дахь өглөө ерөнхийлөгч дуудаад Нямбатар урд чинь ингэж ярьлаа. Шүүгч нар авилга авдаг баахан олон сая доллартай гинэ. 5 сая доллартай. Шүүгч нарын хөрөнгө орлогын мэдүүлгийг ил болгоо. Би тэр дорнд лүнднөр дарга руу яриад ил болгоо гэсэн. Тэгээд маргааш нь ил болсон. Тэгээд олон нийт хэн гэдэг шүүгч ямар хөрөнгөтэйг мэдэж авч байгаа. Авилгатай тэмцэх хуулийн 14.2 гэж заалт байгаа. Би тэр хуулийг гаргахад гишүүн байсан. 2006 онд гарсан шиг санаж байна. Бүх хүний хоомыг ил болгоно гэдэг концепттай хууль байхгүй юу? Тэгвэл хэвлэл дээр 250 хүнийхийг хэвлэнэ. Төрийн мэдээлэл дээр. Тэр нөгөө их хурлын 76 гишүүн сайд майд төрийн нэр ингээд. Тэгэхээр нөгөө хэвлэгддэггүй улсууд чинь хэвлэгддэггүйгээ ашиглаад нууцлаг байдалтай яваад исэн юм байна. Хэдийгээр 14.2-оор ил боловч хүн шаардахаар өгнө гэдэг хуультай байна. Тэгэхээр Энхболд гэдэг хүн, Батулга гэдэг хүн шүүхийн ерөнхий зөвлөлийг шаардж байгаад гаргуулчлаа шүү дээ. Гарга гэж байгаад. Одоо прокурорынхыг гаргана, цагдаагийнхыг гаргана. Тэгээ ерөөсөө энэ ард түмнээс санал авч сонгогддгоо мөртлөө насаараа ажил хийдэг. Насаараа ажилладаг цагдаа, насаараа ажилладаг прокурор, насаараа ажилладаг шүүгч нар дээр хөрөнгийн ил болохгүй бол ямар авилга аваад юу хийж байгааг нь мэдэх боломжгүй болчиход байгаа. Нямбатрын тэр аргумент бол зөв. Би бол тэрийг дэмжсэн ерөнхийлөгчсөн яагаад авилгын эсрэг хуулиар ил байх ёстой юм ингээ нууцлаад байгаа гарга гэд. Одоо тэгээ бусд нь араас нь дагалдаал гарна шүү дээ. Сая шүүгч нарын цалин ил болсон чинь бүр гайхамшигтай юм боллоо чи тэр бүм төвөрхтэй шүүгч байна. Тэр бүм төвөрхтөө
Зөвхөн өөрийнхөө цалингаар тэрэн төрөлтөө болсон ямар ч боломжгүй шүү дээ. Цалин нь ер нь хэд байд юм бэ? 3 сая орчим байд. 3 сая орчим шинэ шүүгчүүд арай бага, хуучин шүүгчүүд арай их л баг л та. Тансаг зэрэглэлийн байр 6-7 тоо шүү дээ шүүгч хүн. Чи зүгээр бодлоо 3 сарын цалин 12 сар ав. Жилийн 36. Яагаад ч тэр бум төгрөгтэй. За 10 жилдээ цалингаасаа нэг ч төгрөг хэрэглэхгүй бүгдийг хадгаламж хийлээхэд 360 сая. Ерөөсөө юу ч идэхгүй уухгүй би машин болоход хэцүү байна тий. Боломжгүй байхгүй юу. За ар гэр нь бизнестэй байж болно. Энэ нэг ар гэрийг мэдүүлдэг хүүхдүүдэд мэдүүлдэг аав ээжээ мэдүүлдэг болцсон шүү дээ. Тэгэхээр тийм байж болно. Тэгэхдээ тэр болгоныг шалгах хэрэгтэй. Сая би нэг фэйсбુક дээр юм бичсэн маш их сонирхоод илээ. Англи шинэ хууль гарчээ нөгөө гудамжаар явж байгаа л Английн цагдаа энэ ямар үнэтэй эзэн хийн гэж асуугаад 100 сая долларын байшин эзэн хаав энэ чи наад 100 сая хаанаас авсан тайлбарлахгүй бол хураачдаг болсон юм. Шууд. Тэр ийм хууль манад бас байгаа шүү дээ. Ийм хууль гаргах гэсэн гээд фэйсбુક дээр бичээд байлээ. Байд юм уу манад? Манай эрүүгийн хуулийн 22-10 гэ заалт байна. Хууль бусаар хөрөнгөж. Хууль бусаар хөрөнгөцсөнийг мэдсэн бол улсын орлого болгоно. Дээр нь 3 жилийн ял өгнө. Нөгөө хэмжих нэгжээр 14 дахин урж 14 мянган хэмжих нэгжээр тооцооны нэгжээр торгоно. За хүндрүүлсэн үйлдвэр нь үйлдэл нь болохоор 28 нэгжээр торгоно гэд байж байгаа. Шүүгч нар бол хүмүүсийн зэвүүцлийг маш их хүргэж байна. За прокурор ил болох юм байна. Шүүгч бол ийм шүү дээ. Шүүхийн реформ манай их хурлын үед цалин нэмсэр чинь манай их хурлын үед тэгсэн баг. Тэр үед тухайн ерөнхийлөгч илбүүд орж за шүүгч нараас шудраг болгоотой. Авилга авдаггүй болгоё. Авилга авдаггүй болгохын тулд хамгийн сайн цалингүй ёо гэсэн. Тэр үед эмч багш нартай өгч чаддгүй одоо хамгийн өндөр цалин буруу харан уйлж зөв харж инээж байгаа л өглөө шүү дээ. Тэгээд одоо энэ хэдий чинь шудраг ажиллах юм бодсон. За хомоос нь харах юм бол Нямбаатар ярьж байгаа тэр 50,000 100,000 200,000 гэлөө шат болгондоо. Тий, шатлалтай. Тэр нь үндсэлтэй байж болохоор харагдаж байна. Гэхдээ би энийг шийдэхгүй. 22-10-ын дагуу АТГ мөрдөн байцаалт явуулж нөгөө онцгой их хэмжээний хөрөнгөтэй шүүгчнийг дуудаж асуух хэрэгтэй. Нямбаатар гишүүн нэг ноцтой юм ярьсан. Одоо чинь дансандаа сая доллартай 5 настай хүүхдийн дансанд 500 сая төгрөгтэй шүүгч байсан юм байна л да. Одоо ажиллаа өгсөн. Тэр хүнийг одоо буцаад шалгах тийм боломж байдаг болов? Ажлаа өгсөн үү өгөөг нь хамаагүй шүү дээ. Эрүүгийн хуулийн 22-10 үндэслэгүүгээр баяжих бол баяжих хөрөнгөч гэдэг үгтэй. Тэр хүний ямар ажил хийж байгаас үл хамааран шүүгч байх үедээ нөлөөгөө ашиглаж мөнгөтэй улс мөрдөг л хураагдах хэрэгтэй. Дээр нь хураагдгаа зогсохгүй торгуулна, шоронд суuna. Нямбаатар гишүүн бас энэ ажлаа хийхгүй байгаа учраас нөгөө иргэдийн авилгатай тэмцэх газрынхаа даргыг солиоч наа чи ажил хийхгүй байж гэдэг шаардлагатай зүй ёсоор гарч ирээд байгаа нь тэр байхгүй. Нямбаатар гишүүн бол их зөрөгтэй ер нь шүүгч нар л хүмүүс тэгж халдаж чаддаггүй байлаа. Их зөрөгтэй энэ асуудлыг эхлүүлсэн. Тэгээ одоо энэ хүннийг одоо буцааж уучлахгүй юм уу гэд мэдээлэл гарцсан байлээ. Үгүй хоёр залтаа мэлээ. Шүүхийн ерөнхий зөвлөлийн гүйцэтгэх нарийн бичиг, мэд сайхны бичиг байлээ. Би сая ирэхээс өмнө хэрэг болгож харлаа. Тэр шүүгчийнхаа нэрийг хэлж чадахгүй бол харин уучлалгүй шүү. Ямар мэдээллээр яаж тараасан гэдэг нь дахиад нэг цензургүй ярианд дуурах юм байл да. Тэгээд 7 өдөр ярьсан юм аа. Буцаах. Эсвэл хүнийхээ нэрийг хэлэх. Ийм л хоёр сонголт. Дахиж нэг орхон жорхол юм байна. Тий. Тэгэхээр би зүгээр ингэж бодоод байгаа. Ингэж ярьж ирсэн гишүүдийг дуугүй болгочдөг байхгүй юу? Тийм юм болох үү дээ, тий? Гэхдээ одоо бүхэл юм олон түмний нүдэн дээр ил явж шít. Нямбаатар гишүүн ярьсан. Нэрээ хэлгэсэн үү хэлсэн. Тэгээ нөхөр бол хэлж таарна л да. Тэр нуугаад авах ямар ч үндэслэхгүй шít. Нуугаад авах юм бол эрүүгийн хуулийн 22-ийн гэмт хэргийг нуун дарагдуулсан гэдэг юмар бас явчих болцоотой. Өөрөө явчих болцоотой. Тий. Хэлэхгүй бол. За. Офшорт байгаа мөнгө бол ямар ч байсан орж ирэх боломжтой юм байна. Нуугдах ямар ч бишээ. Офшороос хөдлүүл.
Хөдлүүл барь. Хөдлүүл барьна. Тэгээ нөгөөдөл чи хөдлөхөө болчих уу те? Хөдлөхгүй бол тэр чинь ухамл хөрөнгө шүү дээ. Ерөөсөө айгаад хөдлөхөө болчих уу те? Одоо хэдэн жил хөдлөхгүй байх вэ? За та бүхэн ярилцлага офшорын нөгөө жинхэнэ мөнгөний хэмжээг удахгүй гаргана. Жинхэнэ мөнгөний хэмжээ. Жинхэнэ мөнгөний хэмжээг тийм. Гайлын мэдэн дээрээ тулгуурлана гэсэн үг тийм үү? Зөвхөн өөрийнхөө биш. Одоо хөрш орнуудынхаа гайлын мэдээ. Манай бүтээгдэхүүн хаашаа зарагддаг тэн дээр болоод тэр бол ядах юм байхгүй. За жоохон хар ажил ихтэй мэлээ. За ерөнхийлөгчийн тамгын газрын даргатай уулзсан юм чи хэд ерөнхийлөгчтэй холбоотой асуултуудыг хурдан асуухгүй болохгүй нэ. Ерөнхийлөгч бүхэд цол өгдөг. Уяачид цол өгдөг. Харваачид бас өгдөг үү? Өгнө. За нөгөө уяачид генералуудад өгнө. Ер нь цол гэдэг юм хаана л бүгдийг өгнө шүү дээ. Ерөнхийлөгчд өгöd ах уу? За. Үндсэн хуулиар олгосон өөрийнх нь эрх мэдэл байна. 3 сарын 18-нд дүнжин гар уралдаан боллоо. За тэр дүнжин гар уралдаан бол харанхуйд болжээ. За тэгээд эндээс бол маш олон хүүхэд унаж бэртсэн байна. Аймаар бичлэг байлээ тий. Энэ бичлэгийг түр хоёлаа тавиад тэгээд яриад явъя дэх үү. За найруулагч бичлэгээ өгчөхдөө. Чатмаа. Та харанхуйд уралдахаар хэн төрөөс нь яаж мэдэх вэ? Нэг нь төрүүлсэн л багт. Чатмаа. Чатмаа. 이슈 아니다. Тэгэхээр цол ураах нөхцлүүдийн зарим хуулийн заасан ч заавал гэж байна. Жишээ нь одоо 4 генералын цолыг хураах гэж байна. Би 4-ийн жич зарлаа одоохондоо хэлэхгүй. Эрүүгийн хуулиар шийтгүүлсэн 3 генералын цолыг удахгүй хураана. За. Энэ бол одоо хуулинд бичсэн учраас хурааж байна. За, уяачдын цолыг яах вэ? Уяачдын цолыг 15-1-ийн дагуу хурааж болно. Тэгвэл шүн уралдаанд оролцсон хэдэн уяач байна? Яагаад засгийн газрын зөвшөөрлгүйнд оролцсон гэдэг ингээд нөгөө хин ямар буруутайг холбогдох байгууллагын тодорхойлоод ерөнхийлөгчийн хамгаалалт газраас ирүүлэх хэрэгтэй. Ямар ч буруугүй цол өөрөө ингээд нөгөө баг дэслэгч, ахлах дэслэгч, хошууч гэдэг шиг ингээд явдаг юм билээ л дээ. Одоо тэгэхээр нөгөө арга хэмжээ авах гэж штэ. Чи хууль бус суралдаанд оролцсон, хөөхд гэмтээсэн тул чиний одоо генерал цолыг авлаа. Хурандаа цолыг авлаа гэдэг ингээд тогтоогдохоор нь. Тогтоогдохоор нь. Тэгэхээр энийг цолгүй уяач үйл яах вэ? Ямар цолгүй уяач үйл одоо ерөнхийлөгчд эрх мэдэл нь хөрөхгүй. Цол олох болон хураах эрх нь байна гэсэн. Гү тэгтээ энэ шудраг биш юм шүү. Яг засгийн тэгэхээр газар зөвшөөрөөгүй. зөвхөн ерөнхийлөгч биш, засгийн газар бас ажиллах хэрэгтэй. Тэр хүүхдийн төлөө төвийн нэг залуу бол зөв яриад лээ ш. Ингэсэн байна, тэгсэн байна, ийм юмаа зөрчсөн байна гэд. Манай улсын уяачдын холбооны тэргүүн ч одоо их хурлын дарга шүү дээ. Тэгээд их уяачтай холбооны дарга хэн байх нь үл хамаарна шүү дээ. Уяачтай холбоо бол хариуцлага хүлээ. Бид энийг ингэж нэг юм сонин мэдээ өнөөдөр уншлаа л да. Инх болтын хүү Монгол банкны төлбөр тооцооны газрын захирал Анар гэдэг хүн одоо юугаа хурдан морь уралдуулсан байна л да энд. Тэгэхээр юу гэж бодогдож байна хэр сэтгүүлч хүний хувьд бол өөрийнхөө хүүхдийг зугаацуулахын төлөө өшөөний хүний хүүхдээ амь насаар л ингээд дэнчин тавьж тоглож байгаа байхгүй юу. Тэгээ энэ чинь шудраг ёсонд нийцэхгүй шүү дээ. Энд хүмүүс маш их дургу байгаа. Тий, ерөнхийлөгч цол өгдөг, өгсөн цолоо хурааж болдог. Тэгэхээр хэн ямар буруутай гэдгийг тогтоодог байгууллагууд нь цагдаагийн газар, хүүхдийн төлөө газар энэ цалин аваад байж байгаа өчнөө олон хүн байна шүү дээ. Цол хураах хүсэлтэд ирүүлээ. Тэгвэл хураанаа. Маш ойлгомжтой. За, нэгэнт уяачд руу орсных юм чинь бүгчүүдийн талаар бас нэг юм асуугаад амар санагддаг. Допинг уу? Үгүй бүр одоо даваа үнэлдэг болцсон. Тэр нь бүр ингээд 500 сая мая хүрсэн.
тийм балиар юмн дээр нь ерөнхийлөгч гарын үсгээ зураад цол өгж байгаа байдал бас авилгалыг дэмжиж байгаа нэг хэлбэр шүү дээ. Бүх бөхчүүд тийм биш байх л та. За бүгд бол тийм биш. Тэгэхээр зарим нэгэн бөхчүүд ингэсний төлөө яг тэр зарим нэгэн нөхдийг л олж шийдэхгүй бол нийтэд нь цолон дээр гарын үсэг зурахгүй гэж болохгүй л дээ. Угаасаа хуулиар ерөнхийлөгч онооцсон үүрэг байгаа учраас зураад байгаа. Тэрээс цол өх дуртаадаг үүж очиж зураад байгаа юм биш л дээ. Тэгэхээр нэг энэ нэг нийгэм шударгаас байхгүй бөхчүүдэнд аваагаа үнэлж जैन одоо зөвшөөрлгүй уралдаанд уралдаж जैन гэдэг ингээд яагаад нь шүү дээ. Энэ болгоны чинь тодорхойлдог, зохицуулдаг, дүрмийнхэн дагуу явуулдаг. Хэрвээ дүрмээ гажих юм бол арга хэмжээ авдаг ингээд хууль шүү хүчнээ олон байгууллагууд байгаа дээ шүү дээ. Тэгээ энэ болгоны чинь явж эцсийн шатны ерөнхийлөгч байхгүй юу? Энэ нөхөр буруу уралдсан байна. Энийний цолыг хураая. Энэ нөхөр одоо бүх дорж гэдэг бүх авилга авч даваа авсан байна. Энийний цолыг битгий өгөөч гэдэг ийм юмнуудыг бол мэдээлэл ирүүлэх хэрэгтэй юм байна. Гол нь нотлогдох хэрэгтэй. Тэрээс одоо хүн гүтгэж болохгүй шүү. Ийм үндсэл бүх юм байх юм бол бүгдийг хураана. За шүүгч нарыг бүгдийг ерөнхийлж томилдог. Тэгдэг. Төрөвчийн ерөнхийлөгч бол шүүгч нарыг одоо хуулийн байгууллагаар шалгуулаад шороо оронд хийхийг нэх боддгоо. Шүүгчийг бол одоо хамгаалдаг, цалингийн нэмдэг, ажиллах зохистой бас бүрдүүлж өгöd нь шүү дээ. Батулга ерөнхийлөгч бол эсэргээрээ. Авилга авсан тогтоогдох юм бол шүүгч нарыг одоо хайр найргүй халнаа. Тогтоогдсон бол гэдэг нөхцөлийг яаж байгаа вэ? Тэрнээс маргааш насгтээ талаад байна гэсэн үг шүү. Их хөрөнгөтэй учраас хална гэж биш. Их хөрөнгөө тайлбарлал. Тайлбарлаж чадахгүй бол хураагдана. Хураагдахаас гадна чи шоронд суuna. 3 жил, 5 жил хийдчихвүлээ. Торгуул төлнө. Ийм тохиолдол бол шүүгч нар бол одоо тэр насан туршийн томилгооныхоо эрхэнд найдах хэрэггүй шүү. Хариуцлага хүлээнэ. Харин ч ердийн хүмүүсээс илүү хариуцлага хүлээх ёстой. Цагдаа, прокурор, шүүгч хүний хувь заяагаар тоглодог, шийддэг, эрх мэдэл хуулиар төрөөс авчаад тэрийгэ буруугаар ашиглаад өөрийнхөө бажих хэрэгс болгоод байвал хайр найргүй тэмцэн шүү. Прокурор, шүүгч хоёр дээр ерөнхийлөгч арга хэмжээ авч болно. Цагдаа дээр бол одоо засгийн газар арга хэмжээ авах ёстой. Албан тушаалын за яг гинт баяжсан хүмүүсийг бол одоо баримтыг олоод шийтгэхэд хариуцлагыг үүрүүлээд ээж болох нь тийм үү? Юу Английн хууль бүх хүн тамаатай мэлээ. Олигарх, жирийн иргэн бүхэн. Манай хууль бол зөвхөн төрийн албаагч тамаатай шүү. За 180 мянган хүнд үйлчлэн. Хувийн компани хүн өндөр үнэтэй байшин авцсан байхад тэр эрүүгийн гэмтэрэг биш юм байлээ. За сая стандарт банкнд одоо 109 сая доллар эрдэнэт үйлдвэрээс төлөхөөр шийдвэр гарч байгаа шиг байна. Ингээд дээр дооргүй бужигнаа эхэллээ. За төрийн банкнаас бас л 32 сая долларыг нөгөө Батхүү гэдэг хүн юу яхаар болж байна. Тэр хүний өмнөөс л Монгол улсын одоо эрдэнэт үйлдвэр төрийн банк мөнгө төлөх нь л дээ. За энд ингээд албан тушаалын төмөр зам бас барьцаасан. Улаанбаатар төмөр зам барьцаалагдсан. Тэгтээ арбитрийн шүүхээр ороод төлөхгүйгээд гарцсан билээ. Дахиад нөгөө ямар арбитрийн компани, хуулийн компани хөсөлцөө гэдгээс бас болоод байна. Тэгэхээр энэ дээрээс би нэг юм хараад ам л да. Том эрх мэдэлтнүүд тухайн үед том албан тушаал хашиж исэн хүмүүс нөлөөг өөрөө тэрэнд нь оролцоод байсан. Харагдаад байдаг. Ямар ч баримт байдгүй. Мэдээж ингээд нэг би чамд тэдэн төгрөг өглөө чиглээ, би ийм юм хийлээ гэж бичиж үлдээхгүй байна л да. Энэ хүмүүстэй ер нь яаж тэмцэх ёстой юм бэ? Яг Эрдэнэтийн хэрэг бол манай төрүүчийн хурал засгийн газрын үед эхлээд баярыг ерөнхий сайд байхад эхэлсэн. За нямд орж бас энэ алтан уйг нь Тэмүүжин байхдаа шийдчихгүй яасан гэдэг ам асуугаад илээ. Тухайн үед энэ барьцаа баталгаа гаргаж өгсөн юм чи ил болсон шүү дээ. Эрдэнэт үйлдвэр Улаанбаатар төмөр зам хоёрыг дуудаад асуухаар тийм ээ бид баталгаа гаргаж өгсөн. Тухайн үед бид төлөхгүй ягаад гэвэл энэ хуурамч битээ санаа зов. Монголд хэрэг үүсгэж шалгаад эхлэх юм бол харин бидрийг буруутай гэж үзээд нөгөө мөнгө авчих гээд байна гэдэг. Тэгээд 16 оны сонгуулийн дараа 9 сарын үед Улаанбаатар төмөр зам нь чөлөөлөгдсөн байгаа.
одоо тэдний ярьснаас очирхуугийнхан зөв болж штэ мөнгө төлөхгүй. Эрдэнтийн ганц зөргийн үеийнх нь бол төлөхөөр гарч штэ. Тэгэхээр нөгөө ямар хуулийн фирм хөсөлсөн, яаж ажилласан за Эрдэнтийнхтэр бол нөгөө хуулийн фирм баг эсрэг ажилласан юм яриад лээ. Дав заалт хугацаа өнгөрөөсөн гэдэг. Нөгөө талдаа хуульцсан ч байдаг юм. Тэгэхээр хон хугацаа дууссан гэдэг баахан юм болцсон байлээ. Тэгэхээр бодитоогоор хохирол учирсан хугацаа чи 16-9 сар шүү дээ. Тэрнээс өмнө хэн төлөх нь тодорхойгүй байхад хохирол учраагүй гэж манай хуулийн байгууллагууд үзсэн байлээ л дээ. Эрдэнэ төлөх юм уу, стандарт мөнгө төлөх юм уу, хохирох юм уу гэдгийг шийдээг байлаа шүү. Тэгэхээр иймэрхүү юмнуудаас болоод нөгөө жилмэл алдсан юм бол байгаа. Хэний үед хэн ямар ажил хариуцж явахдаа ямар алдаа гаргасан тэр болгоны шүүх тогтооно. Тэрээс одоо баярын гар үсэг байхгүй өдөр чөлөөлөгдөхгүй шүү. Баяр нь Батхүүгийн найз, би найзтай бизнес олж өгдөг байсан гэдээ баахан ярьсан билээ шүү. Хэрвээ баяр хэлээгүй бол ганц зөрөг Батхүү тийм концентрат өгч юм уу, баталгаа гаргах юм уу юм өгөхгүй шүү дээ. Тэр үйлдвэрийн захирал чинь тэнэг хүнд биш юм чинь Батхүүн дампуураад алга болчихвол мөнгөний төлжил таарна шүү. Одооных шиг тохиолдол. Тэгэх юм бол өөрөө л буруутай шүү. Тэгэхээр Монголд одоо хэд байдгийг 40-50 мянган аж ахуй нэгж байх шиг байна л да. Тэрэн дотор цорын ганцхан Батхүү гэдэг хүнд Улаанбаатар төмөр зам шатлага гаргаж өгөөл, Эрдэнэтч баталгаа гаргаж өгөөл, Улаанбаатар төмөр зам дизелийн төлшийг аваад жилийн 60 мянган тонн төлш байдаг шүү. Нөгөө Эрдэнэт үйлдвэр нь болохоор хэдэн зуун мянган концерт дарж байдаг өгөөл ингээл эрхлүүлэл яваад байсан. Тэгээ бүх эрх мэдэл нь нөгөө ерөнхий сайд Баяр гэдэг хүний гарт байсан. Нөгөөх нь утсаар ярьдаг социализм үед нэг утсаар ярьдаг эрх телефон уяа права гэдэг нөгөө орс морсоор ярьдаг. Утсаар яриад нөгөөх нь үлддэг. Тэгэл юм хийлгээд идэг. Тиймэрхүү юмнуудаа илэрнэ шүү дээ. Их хоёрын хэрэг дээр бас тийм юм ажиглагддаг те. Уцаар ярьсан. Их хоёрыг уцаар ярьж өөрөг өгсөн нөлөөлсөн гэдэг авчи хийчээ үстэй. Тэгсэн. Тэгээ тийм перцент байж л байгаа шүү. Тэгэхээр ийм нэг заваа юмнуудаа энэ ардын нам зогсоох хэрэгтэй. Арчилсан нам дотор ингээд нөгөө төрийн өмчийг барьцаалаа зээл аваад булцсан байсан одоо аз болоход байхгүй юм байна. Манад одоо юу тийм ухамсаргүй байгаагүй юм байлгүй дээ бодоход. Тэгээ энэ ардын намынхаа энэ нэг мөнгө төгрөгөө олж улсыг хохирлгүй болгооч. Энд чи хэдэн зуун сая доллар хохироод ш. За би сүүлчийн асуултыг асууя. Ерөнхийлөгч сонгуулийнхаа хугацаанд одоо тэтгэврийн насны одоо өгшөөд улсаас зээл авсан хүмүүсийн зээлийг одоо байхгүй болгож өгөх, өрнөөс нь гаргаж өгөх амлалт бишээ. Үүргийг авсан. Үүргийг намаас авсан. За тэр бол амлалт гэж хүмүүс ойлгосон. Гэхдээ энийг хийх ёстой. Би яг тэр үед бол байсан. Угаасаа сонгуулийн хуулинд ерөнхийлөгч амлалт өгөх хориотой мөнгө төгрөгийн. Тийм учраас тэр одоо фэйсбүүк дээр телевизэрч байгаа. Эрдэнэ тэргүүтээ намынхан зогсож жогоод үүрэг өгсөн. Ийм проблем байна. 3 их найд төгрөгийн асуудал байна. Энийг шийдэх талаар ажиллаарай гэж ийм цаас өгч байгаа. Тэрнээс ерөнхийлөгч би өргөө болгоно гэж амласан юм хаанч сонгуулийн мөрөөдлөрч байхгүй угаасаа байж болохчгүй. Ерөнхийлөгч бол энэний төлөө ажиллаж байгаа үүргийнхаа дагуу. Өөрийн нэр дэвшүүлсэн нам. Тэр тэдэргүй монголчуудын асуудал болцсон. Одоо уулзалт болгон дээр үр ширний асуудал яригдж шин. Тэр энийг төлөх цорын ганц их өслөр л байгаа. Нөгөө 30 гэрүүлийн идж байгаа байгалийн баялагийг төрийн өмч болгоо. Төрийн өмчөөсөө олох үндсэн хуулийн 6-гийн 1 заасан орлогоороо энэ байтугай зээлийг төлнө. Энэ байтугай зээлийн хүүг бууруулж болно. Дараагийн зээл авах зээл нь одоо нэг оронтой тоонд байх. Зээлийн их өсвөртэй болох ёстой ш банкуд. Иймэрхүү юм бодож байгаа. Тэгээд ерөнхийлөгчийн хамгийн их санаачлах хууль энэ жилийн хүүхдийн мөнгийг алгачлаггүй бүх хүүхдэд олох. Засгийн газар гүрийгээд ийсэн нэг 80% өгөхөөр зөвшөөрч байгаа шиг байна. Тэгээ 80 өгч байгаа бол 100 өгөөл гэж байгаа. Тэтгэврийн насыг өсгөснийг болиулсан шүү дээ. Бас л нөгөө уулзалтуудын үр дүнд. Хүн амын орлого шаталтай байсныг болиулсан. Тэгэхээр ард түмэн ямар хүчтэйгээ ерөнхийлөгчтэй уулзалтын явцад яригдсан зүйл нь эрх баригч нам хүлээж аваад ажил болгоод ш. Сайндаа биш.
тийм их хүч, ард түмний хүч ерөнхийлөгчдөө нийлж эрх баригч намыг хүмүүжүүлж шít. Та нар бол эрхээ аваад 16 онд эрхээ аваад мангар юм хийсэн. Яахаараа тэтгэврийн насыг өсгөдөг юм бэ? 60-таа гарна, 55-таа гарна гэдэг хүн ингээд хамтын тэтгэврийг байхгүй болгосон. Ажлаа төлөвлөө явж хахад за хамтын тэтгэврч одоо дүүрч дараа арчс намзаас эрхээ авахаараа тэгэл сэргээн үз. Тэтгэврийн нас бол амар аюултай шít. Ойрын хэдэн жилдээ оролдохгүй байх нь зүйтэй. Хүн амын орлого шатлалгүй байсныг шаталтаа болгоод нөгөө их цалинтай хүн их төлдөг болгосон. Тэрнээсээ буцсан тий? Буцсан. Тэгэхээр энэ буцдаг юм чинь ерөнхийлөгч одоо ингэ шүүмжлээд байгаа. Ерөнхийлөгч ингээл аймаг дүүрэх хэсэл яваад байгаа ямар үр дүн байгаа юм гэж. Гэхдээ тэгэл үр дүнгээ бодолтой. Хөнгөтийн мөнгө өргөн барих гэж байна. Тэтгэврийн реформ хийх гэж байна. Тэтгэврийн насыг болиуллаа. Яг нөхцөл мөхцөлтөө жоохон хүндрэлтэй юм байл л дээ. Гэх мэтээр ажил бол явж байгаа. Одоо хамгийн их хосруудад байгаа ажил бол энэ офшор, шударгаас хуулийн байгууллагыг хуулиа биелүүлдэг болгох. Энэний эхний шат нь энэ хуулийнхаа ер нь яаж амьдраад байна. Дансандаа сая доллартай нь үнэ юм уу, худлаа юм уу? Гаргачих. Тэнд мэдүүлээгүй байх юм бол нөгөө хууль ус баяжсанс эрэггүй хуулийн 22-ийн 10-ын дагуу дахиад шийдэх нь шүү. Хос хоёр шүүгч хамгийн баянаар тодорсон байсан. Надаас бага цалинтай мөртлөө надаас баян амьдарч байгаа нь бас сонирхолтой юм байна. Одоо тайлбарлана. Тайлбарлаад гарч болно. Тийм байна. Одоо тэгэхээр тийм ашигтай бизнестэй ч гэж болно. Тэрийг бол үгүйсэхгүй. Тэгтээ нэг л өдөр би ийм бизнестэй гэдээ ирэхгүй шүү дээ. Тэр бизнес чи 10 жил, 20 жил болгон татвар төлсөн байгаа. Нөгөөх нь архивт байгаа. Улсын төс рүү шилжсэн мөнгө нь байна. Тэргээрээ баталгаачих юм байна. Тэргээр л баталгаажна. Хос хоёр гэдэг шүүгч нь ер нь зүгээр зөвхөн тэр шүүгчийг болоо. Ер нь тэр баян шүүгч нарыг хараад байхад дуулын тэргүүдийг шийддэг шүүгч нар байлаа. Тэр нь бас жоохон эргэлзээ төрүүлэл байгаа юм. Хийсэн ажилдаа нь холбоотой гэж үзэж байна уу те? Надад бол тэгж санагдсан. За тэр бол хардах эрх бол манай хэвлэл мэдээллийнхэнд байгаа. Тэр эрхээ эдлээ дараас нь яваад одоо зөвхөн шүүгчш прокурор цагдаагийн араас явж болно. За би сүүлчийн асуулт дахиад нэг асуулт асуухгүй болохгүй. Битэрийн цаг дуусчаад сандаргаад байна. 30 гэр бүлийг ерөнхийлөгч зарлана гэсэн. Тэрийг олоод нааш нь ингээд илрүүлээд даваад ирээ гэж явуулахтай тэмцэх газар юм уу одоо хаана юм үүрэг өгсөн гэдэг. Энэ үнэ юм уу? Үнэхээр одоо 30 гэр бүлийг яаж тогтоож шалгах гэж байна? Байгалийн баялаг нийт ард түмний өмчөө. Гэтэл нөгөө өмчлөгч болсон ард түмэн байгалийн баялагаас тэгш хүртэх ёстой. Тэр нь алга болчиход байна. Тэгэхээр хин гэдэг хүнд лиценз өгсөн юм бэ. Нэг 6-7 мянган лиценз байна. Тэрнээс хэдэн ямар үнэтэй болоод ямар үнээр зарагдаад эсвэл хэдэн ямар ажил хийгээд байгаа юм. Энэ болгон бол бүгд цаасан дээр байгаа шүү дээ. Тэгээ энийг л тодорхой болгочих. Лицензээр хамгийн их баяжсан хүмүүс нь хаа байна? Лиценз болгон адилхан биш шүү дээ. Лиценз авсан хүмүүс 10 сая тонны нүүрсний орд байна. 10 тэрбум тонны нүүрсний орд байна. Энэ бол харьцангуй л дээ. За баярлалаа. Битэрийн ярилцлагын цаг дууссан. Танд амжилт хүсье. Үзэгчдэд баярлалаа. Баярлалаа үзэгчдээ. Цензургүй яриа нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. Эх 7 хоногийн даваа гарагийн 21 цаг хүртэл баяртай. Дизайн болон засал гүйцэтгэлийг сая санаа хариуцлагатай хувьцаат компани. Өнөөдөр даваа гараг Улаанбаатарт 21 цаг болсон байна. Цензургүй яриа нэвтрүүлэг эхлэх бэлэн боллоо. Манай өнөөдрийн зочноор одоо нэг улс төрийн манлайлагч гэдэг улс төрд их тийм дондж байгаа юм. Би ард түмнээсээ одоо уучлал гуйж байна. 200 грамм алтын тэр. Сонгуя багвандгаа их хоёр өдрний газар уулзахгүй юм шиг байна. И жишээлбэл сайн муу хэлэгдлээч гэсэн Монголдо хинэж таних санжийн баяр байгаа байхгүй. Яриг байгаа. Та бид нар энэ та ягаад намайг
ийм асуудал тавьж байгаа. Би сүүлчийн 3 засгийг хамгаалаад дийлээгүй шүү дээ. Өөр зорилготой, улс төрийн зорилготой. Тэмүүжин гэдэг нэртэй Чингис Баатар гачраа хийждэг ажил биш л те. Энэ чинь өөрөө ийм гайчин байхад бид нэг энийг дэврээгэл 20 жил явуулчлаа. Тэдний сони юм их одоо их хурлын гишүүдийн их хурлын гишүүний бүр ирэх гэж